Тэр өмнө нь яг сонсож багтвал яаж танд яаж хэлж өгч тоглоом танд сууж байна аа. Энийг бусдаа өгөөлөө гэж ингэж ингэж хүн гэж явж байна. Наад чи сонсохдохгүй дээ. Юу нэг хамаар сонсох сайн миний шүү. Өөрийнхөө 35% дээр хамаар сонсох гэж дүрмд. Хүн өөрийнхөө төлөө төлөсөн юм чинь хаалж байна. Чиний бүрэн болгоомж юм уу? Цогт гэж юм. Цогт байдлыг урамшуулж бодож ингэж юм хийж байгаа. Цогт гэж юм байна. Нэг өөртөө баг хайрлуулсан. Өөр газрын өдөр нас хаан болох юм байж байгаа царай хандаа.